нэгэнт энэ хууль одоо сануулгах гээд ийм одоо санкц оруулж ирж байгаа болохоор зэрэг энэ зөрчлийн хувьд нэмж ийм юм оруулмаар юм байгаа. Энэ хуулийг хэрэгжүүлэхийн тулд нэгдүгээрт одоо ингээд торгуулсан жолооч юм уу одоо бус иргэн байгаа нь тэгэн торгуулаа хугацаанд нь төлөөгүй бол тэрэн цаашаа хүү өдөгдөд явдаг. Энэ барууны жишг юм шүү дээ. Та ингээд сарын дотор торгуулаа төлөөгүй бол торгууль нэмэгдээд хагас жилээр торгоо юу төлөөгүй бол ахаад бүр нэмэгдээд тэгээ цаашаа жилээр одоо төлөөгүй бол ингээд нөгөөх нь одоо хордог өрдөг ч юм уу ийм болж хувирдаг баг. Тэгэхээр хуулийг хэрэгжүүлэх чил бид нар өнөөдөр энд нэг хууль яриад батлаад баахан бичиг үсэг үчээл одоо ингээд хууль боллоо гэдэг. Яг хэрэгжүүлэх арга замын юусе хийж өгөөгүйгээс болоод ингээд энэ олон төрөм төр хоригтлагдсан. Тэгээ сүулдэ өршөөгөл одоо ингээд нэг тийм буюу үлдэж байгаа юм шиг шал утгахгүй тэгвэл одоо хууль хийх юм чи хэрэг байсан ч юм уу ч юм уу. Тийм учраас энэ дээр бол тийм юм нэг мөр оруулж игмөр санагдчих. Тэгвэл одоо хуулийг хэрэгжүүлэх гэж байгаа улсынч тер хуулиа дагаж мөрж байгаа улсынч тер за би ерөөсөө энэ тургуулаа одоо 10,000 төгрөний тургуул үү юм уу 50,000 төгрөний тургуул үү юм уу энийг одоо ингээд энэ сарда төлөхгүй бол миний одоо юу дахиад шуудангаар тургуул одоо 20,000 болоод ирэх юм байна гэдэг ийм хүлээлттэй байж ийж энэ хууль биелэгдэнэ. Түүнээс биш зүгээр ингээд цаасан дээр юм бичээд за та нар биелүүлгээд энэ бол одоо бүтэхгүй зүйлээ. Тэгээ үүнтэй холбогдоо тэр хэмжээг нь жоохон багасгаад тэгээд та бол одоо машины тургуул одоо жолооч тургуулаа ингээд бичүүлж аваад ялангуяа одоо уртын тээвэл явж байгаа өндөр жолооч нар бол тухайн үед одоо карманда мөнгө өгдөггүй ч юм уу карт өгдөггүй байж болно. Тэгээ очиод төлчдөг. Ийм ухамсар суулгаж өгөхгүй бол өө ингээ болдгийн тэгээ нэг 3-4 жилийн дараа дараагийн засаг гаргаж гарч ирээд гэдэг юм уу эсвэл сонгуульд өгөхлөр эдгээр одоо нэг оноо авах гээд бидний энийг одоо ингээд өршөөнө гэдэг нэг юм бүх юмн дээр нэг юм хүлээлт. Тэгээ өнөөдөр одоо энэ хуулийг ярьж байгаа бол дандаа нэг хүмүүс таалагдах гэсэн өнцгөөс яриад ингээд хуульчин гуйл болж байгаа юм байна укгүй ямар ч утга байхгүй. Дэлгэр сайхан гишүүний хэлж байгаа бол яг зөв. Одоо өнөөдөр бид нар баахан одоо 200 тэрүм төгрөгийн торгууль ноогдсон гэж байгаа боловч одоогоор төлсөн нь бол бага байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар яг энэ хуулийн залтанд оруулсан юм аа. Хугацаанда торгуулаа төлсөн бол хөнгөлөө явдаг. А хэрв хугацаанда төлөөгүй бол цаашаа 50% хүртэл нэмэгдүүлдэг хугацаа гарна. А тэгжээж нэг хий тавигдсан энэ торгуулуудыг бид нар бас төлүүлэх тал дээр нь анхаарах ёстой гэдэг байдлаар оруулсан. За ажиг гүшүүн бол эсрэгээр ингэж наймалцж байгаа юм шиг болж болохгүй гэж байна. Бид нар бол энийг наймалцах биш. А нэгэн зөрчил үүсгээд тэр нь шийдэгдсэн бол тэр тавигдсан мөнгө орох ёстой л гэдэг байдлаар. Тийм, хугацаанд орох ёстой. Тэгээ хий одоо нийгэмдэр нэг баахан мөнгө тавигдчихад ингээд төлөгдөөгүй яваад байгаа байдлыг халах зорилгоор тийм, сонирхолгүй байгаад байгаа учраас хугацаанд төлчих юм бол хөнгөлье. А цааш нь одоо хугацаа нь урцаад авах юм бол бид нэр 50% хүртэл ингээд нэмэгдээд явах ийм хуулийн зөвцүүлтийг одоо бид нар оруулсан байгаа. Шийдвэрлэлийг хөнгөрүүлэх үндэслэл гэдэг тэр нь орцсон байгаа шүү гэдэг хэлэх гээ.